Зая зур агуулс илэрхийлүүдээс тайлбарлая. За нэг хэлбэрлэхэд бол бүгд төр хоёр янзаар бодож байна. За би хоёр арга хоёулангаар бодъё. За нэгдүгээрт 7 дээр нэмэх нь 4 язуу дээр 3-аас эхлэж язуу гарах. Тэнт бол бүгд төр энийг 2 тухаан. Тэгэхээр 2 язуу дээр 3. За тэгээ энийг 2 тооны үржүр цатлна. Квадратчлал нэмэхэд 7 гардаг байхаар. За тэгэхээр би энийг 2 ба язуу дээр 3 гэж задлчихад энийг квадрат 4, энийг квадрат 3 нэмэхээр энэ маань 7 болж байна. Тэгвэл манай олох гэдэгээ маань дундаа нэмэхтэй юм байна тий. 2 язуу 2 дээр нэмэх нь язуу дээр 3-ийн квадрат болох юм байна. Ягаад гэвэл энэ маань а квадрат нь б квадрат нь энэ 2ab байхаар нь олчвол 2 дээр а дээр нэмэх нь b-ийн квадрат. Тэгээд энэ маань нэмэхтэй учраас язуураас гарчих. За яг энэ шиг 7-аас хан 4 язуу дээр 3 нь яг адилхан 2 тахаар 2 язуу дээр 3 квадрат нийлбэр нь 7-аар нь энд ялгаатай дундаа хасахтайгаас бүгд хасахтай байгаа учраас 2-оос хан язуу дээр 3-ийн квадрат гэж байна. За язгуур хахтаа би ихний хэлтэнд 2-оос хан язуу дээр 3-а тооны квадрат эрг сөрөх юм битгэхгүй учраас модултаа гаргана. За тэгэхээр язуу дээр 3 маань ойролцоо 1.7 юм чинь 2-оос 1.7 хасаар нэмэх таа юм байна. За энэ тэгвэл модул шаардлахгүй байна. Тэгэхээр манай хариу нь 2 дээр нэмэх нь 3, 2 дахь нь 2-оос хана 3 хураалаа манай хариу 4 юм байна. За эсвэл энийг яаж хэлж болох юм бэ гэсэн чинь бүгд тэ 2 дугаар арга нь ингэж нэмэх нь 7-оос хасах нь 4 язуу 3. За энийг би хариуг нь олох гэдэг. За энэ маань ямар тоо юм бэ гэсэн чинь нэмэх тоо. Заавал нэмэх тоо. За тэгвэл хоёр талыг нь бүгдээрээ квадрат гэвшүүлж. За 7 тэмээгээр энэ 1 квадрат гэхээр язгуур нарилч нэмэх нь 2-ыг үрчэх нь а гэдэг нь энэ, б гэдэг нь 7-оос хань 4 язгуур дээр 3. Нэмэх нь энэ үнийг квадрат гэхээр язгуур нарилч. Тэнцүү а-ийн квадрат. За энэ хоёр хураах чинь 7 дээр 7-ыг нэмлээ 14, 2-ыг үрчэх нь энд маань а дээр нэмэх нь бэ, а-аас хасах нь бэ учраас а-гийн квадратаас хасах нь б-гийн квадрат. Тэнцүү а-гийн квадрат. Тэгэхээр 14 дээр нэмэх нь 2-ыг үрчэх нь 49-оос хасах нь 16-г үрчэх нь 3-ээр 48. Тэгээд а квадрат. Тэгэхээр энэ маань 14 дээр нэмэх нь 49-оос 48-аас хасах нь 1 гэхээр 2, а квадрат маань 16. Тэгээ бүгд тэр аагаар нэмэх гэж мэдж байгаа учраас язруугаад манай хариу нь 4 гэдэг. Ингээд бас нэг олжлах нэ. За тэгвэл дараа нь 2 дугаарт нь. За энийг аль чаргаар нээсэн болно? За би энийг 2 дугаачи. Тэгэхээр 3 язуу дээр 5. Тэгээ 2 тооны үржил задлнаа. Квадрат эрхлэл нэмэхэд 14 гардаг байхаар. Тэгэхээр ингээд задл бол тохиромжтой нэ. 3-ын квадрат 9, язуу дээр 5-ын квадрат 5 нэмэхээр 14. Тэгэхээр энэ маань эхнийх нь нэмэх учраас 3 дэх нэмэх нь язуу дээр 5-ын квадрат. 2 дахь нь яг адилхан үрчлэл хасахтай учраас дундаа хасахтай. 3-аас хасах нь язуу дээр 5-ын квадрат. За эндээс язуур хаа 3 дэх нэмэх нь язуу дээр 5 маань эрэг тамч нэмэх. 3-аас хасах нь язуу дээр 5 эхний хэлэнд эрэг сөрөн гэдэггүй бол би модултаа гаргана. За гэтэл 5-аас язуур хоройлцоор 2.2 гэхээр манайх энэ маань нэмэх тоо юм ба штэ. Тэгвэл модул шаардлагагүй, нэмэх тооны модул яг өөрөөр гардаг тий. Тэгэхээр хураагдаад хариун 6 гарах нэ. За 3 дугаарт нь. За энийг ингээд илэрхийлэх хэлбэртэй хэрэгний хоёр бол үржүүлж болно. Хамгийн гол асуудал энд байна. Эндээс би одоо яаж язгуур гарах вэ? За тэгэхээр би түрэн шиг энийг 2 дугаачи гэсэн чинь энэ урдаа сондгоо тий. За тэгвэл бүгд энийг ингээд 4 дээр нэмэх нь язгуур дээр 15. Эндээсээ язгуур дээр 2 гаргаж. Тэгэхээр 10-аас язгуур дээр 5, 6-аас язгуур дээр 3 гарч байна. Тэгээд 4-оос нь язгуур дээр 15. Тэгээд манай энэ 2 маань язгуур дээр 2. Урбад энэ язгуур дээр 2 ба язгуур дээр 4-оос нь 15 2 нь хоёулаа язгуур тамчин нэг язгуур дээр оруулаад үрчүүлчих бүгдээрээ. Язгуур дээр 5-аас нь язгуур дээр 3 ба. За 2-оо хойш оруулаад үрчүүлэхээр 8-аас хасах нь 2 язгуур дээр 15. За тэнгуут эндээс бүгд тэрэ төрних шиг язгуур чадна тий.
2 тухаар язуу дараа нь 5, язуу дараа нь 5 2 тооны үржир судална. Квадратчтэд нэмэхээр 8 гардаг бахаар. Тэгэхээр 15 бол язуу тал 5, язуу дараа 3 гэвэл энийг квадрат 5, энийг квадрат 3 нэмэхээр 8. Оо тэгэхээр энэндээс язвар гарчих юм байна. Тэгэхээр энэ маань 4 дээр нэмэх нь язуу дараа 15, язуу дараа 5-аас хань язуу дараа 3, а хойтлих маань дундаа хасахтай учраас язуу дараа 5-аас хасах нь язуу дараа 3-ийн квадрат гэж таарлаа. За тэгэхээр 4 дээр нэмэх нь язуу дараа 15, язуу дараа 5-аас хань язуу дараа 3, тооны квадратаас язвар гарч байгаа чинь бүгдээрээ мод бол эрэг зэрэг мэдгүй техникийн хэлэн заавал модтой гарах шүү. За гэхдээ яг язуу дараа 5 маань ихтэй очиос энэ маань нэмэх төгсөг. За тэгэхээр энэ маань 4 дээр нэмэх нь язуу дараа 15. Тэгэхээр энэ модул маань эерэг тав гэсэн үг. Тэгэхээр нэр адилхан юм чи энэ язуу дараа 5-аас хань язуу дараа 3-ийн квадрат болж тарах нэ. Тэгэхээр манай хариун 4 дээр нэмэх нь язуу дараа 15. За тэгэхээр нэг квадрат зэрэгтэрхүүлэхээр язуу дараа 5-ийн квадрат нь 5, хасах нь 2-ийг хүрч энэ 2-ийг хүрчүр язуу дараа 3-ийн квадрат маань 3. За тэгэхээр 4 дээр нэмэх нь язуу дараа 15, 12 маань илэрхийлэх хэлбэрчлэхээр 8-аас нь 2 язуу дараа 15. За тэнгууд би эндээс яах вэ гэсэн чинь 2-ыг хаалтнаас гаргалаа. Тэгэхээр 4 хасах нь язуу дараа 15. За тэгэхээр энэ 2 маань үржүүлэх хэлбэр болсон тий хосмох тоонууд. А-аас хасах нь B, А дээр нь B-м чинь А квадратаас хасах нь B-ийн квадрат. Тэр 2-ыг үржих нь 16 хасах нь 15 буюу 1 гээд хариу маань 2 гарч ирнэ. За тэгвэл энэ шиг дахиад нэг жишээ авчий. За энд замуу адилхан би эндээс язвар гаргамаар байна. Гэтэл энэ урд маань сандгаа тав учраас хуваахад жоохон төвхтэй тий. Хоёр өөрчлөлт хоёр таасан ч болно. Тэгвэл арийнхаас нь 2 гарахаар очис бүгдээрээ арийн 2-оос ерхий өрчтгөн язвар дөр 2-ыг гаргач. Тэгэхээр 10-аас язвар дөр 5, 2-оос 1 үлдэнэ. Тэгээ 3 дээр нэмэх нь язуу дараа 5. За тэнгуут яах вэ гэсэн энэ хоёр маань хоёулаа ижлэхэн язуур тамчин дотор нь нэг язуу дараа болоо үржүүлээд 6-аас нь 2 язуу дараа 5. Тэгээ үржих нь язуу дараа 5-аас нь 1, арих маань 3 дээр нэмэх нь язуу дараа 5. За тэнгуул энийг бүгдээрээ нөө язуурс гарах хэрэгтэй. За энэ зарим үд бол тооны квадрат биш ч байж бас болно шүү дээ. За 2 туулаа язуу дараа 5. Язуу дараа 5-ыг 2 тооны үржир задлж чадчихвэл квадрат шинийг 6 гаргаж чадчихвэл энэ тооны квадрат болно шүү дээ. Тэгэхээр язуу дараа 5 ба 1 гэж задлчих. Квадрат гэхээр 5, 1 гэж нийлбэр нь 6 гарч чадчихагаа учраас энэ маань тооны квадрат л байгаа шүү. За тэгэхээр би нэг язуу дараа 5-аас нь 1-ийн квадрат гэдгийг мэдчихлээ. Тэгээд язуу дараа 5-аас хасах нь 1, 3 дээр нэмэх нь язуу дараа 5. За ингээд тооны квадратаас язвар гаргахад язуу дараа 5-аас нь эерэг тав ч гэсэн модуу шаардлагагүй сөрөг тав байсан бол би модуултай гаргана. За тэнгууд эхний хоёр маань язуу дараа 5-аас нь 1-ийн квадрат. Тэгээд 3 дээр нэмэх нь язуу дараа 5. За энэ квадрат учраас квадрат гэхээр язуу дараа 5-ын квадрат 5, хасах нь 2-ийн хүчний 2-ийн өрчвөр нэмэх нь 1. Тэгээ 3 дээр нэмэх нь язуу дараа 5. Тэгэхээр энэ маань 6-аас хань 2 язуу дараа 5, 3 дээр нэмэх нь язуу дараа 5. За 2-ийг хаалтнаас гаргалаа. 3-аас хань язуу дараа 5, 3 дээр нэмэх нь язуу дараа 5. Тэгэхээр арийн 2-ыг хүчлэхээр 3-ийн квадрат 9-оос хань язуу дараа 5-ийн квадрат 5 юм чинь 4-гээд 8 болж байгаа юм. За ингээд манай хариу маань 8 гарч байна. За тэгвэл дараа нэг өөр жишээ авна. За ийм илэрхийлэг. За энд маань 7 том юм тий, А квадрат, Б квадрат. Квадрат зэрэгт мэдээж хасахаар маш их тоо гарна шүү дээ. Тэгэхээр бүгд 7 томьёогоор 518-аас 482, 518 дээр нэмэх нь 482. Хуваах нь 480. За арийнхаас квадрат нэмэхээр жоох их тоо гарахаар байвал хоёлаа 5 тоогдох юм чи 20 би 5-ыг үрчих нь 4. 15 маань 5-ыг үрчих нь 3. За тэгээ хооронд хасчнаа.
518-аас 482-ыг сгарч 36 18 36 тий. За энэ хоёрыг нэмэхээр 1000. За тэгэхээр энд хуваах нь 480 нэмэх нь энэ хоёроос хоёулангаас нь 5-ын квадрат гарах чинь. Тэгэхээр эхний хаас нь 4-ын квадрат, хоёр дахь нь 3-ын квадрат гарч ихнэ. За 568 тий. За одоо ингээд эндээс бүгдээрээ 36-аас үлээ зурхарч шүү дээ. За энэ хоёрыг хоёулаа 10 дугаач. Тэгэхээр дээр нь 100, хуваар дор нь 48. За 5-ын квадратаас 5. Энэ нь болохоор 16 дээр 9-ийг нэмэхээр 25 болоод язгуураас бас 5 гарчнаа. За. За тэнгууд эндээс 36-аас 6, 100-аас 10-аар нь 40 бол бүгд тэрий 16 бүрч 3 гэж задлал. 16-аас нь 4, 3-аас л гарахгүй. Нэмэх нь 25. За тэгэд энэ 60 юм чинь хоёулангийн 4 тухаар дээр нь 15, доор нь язгуурдаг 3, нэмэх нь 25. За эхний хагаа ирэрсэн нь бас чиглэлнө. Бүгд тэрий язгуурдаг 3-аар үржүүлчихээр хүртүр нь 15 язгуурдаг 3, хуваар нь 3 болчих. Тэгэхээр нэр устдаад 5 язгуурдаг 3 дээр нэмэх нь 25 гэсэн хариу гарах нэ. За 518 480 36 мөн билүү. За 36 мөн байна. За дараа нь. За эндээс куб зурхаар бид нар өмнөх шиг оо энэ юуны куб бэ гэж болох тал арай хэлбэр биш. За тэгвэл ийм бодлого бодохдоо би энийг а гэж хат а бол гэж үү. Тэгээд эхнийхээ б гэж орлуулад хоёр дахь нь с гэж орлуулад тэнцүү а. Тэгээ би куб зураг нэрлэх маар юм чинь хоёр талын куб төрх төвшүүлчих. Тэгэхээр b-ийн куб 3b квадрат c 3b хүчин c квадрат нэмэх нь c-ийн куб тэнцүү a. За тэгээд b куб дээр нэмэх нь c куб нэг дор тавилаа. Эндээс 3bc-ийг хаалтаас харахаар b нэмэх нь c тэнцүү a куб. За тэгвэл b куб гэхэр би одоо энэ үний куб гэсэн үг шүү. C куб хэрэгний куб. Тэгэхээр кубтэй куб язгуурдаг нь куб дээрхлэх куб нэрлэлээ. Арийнхнаас куб нэрлэлээ. Нэмэх нь 3BC гэдэг маань байна шүү дээ. Энэ хоёрыг үржүүл. Ижлэх юм чинь нэг кубээс төр үржүүлчин. Гэсэн чинь А-аас асгана Б. А-д нэмэх нь Б учраас 2-ын квадрат язгуурдаг 5-ын квадрат нь 5 болчихно. Тэгээ Б-д нэмэх нь зэрэг бүтрээнд нэг А гэж хэрэглэсэн шүү дээ. А тэнцүү А. За эндээс юу болов гэхээр мастад 4 нэмэх нь 3-ыг хүчин 4-өөс 5-ыг хасахна. Хасахнагээс куб язгуур хасахна гарч байна. За явж явж бүгд нэг юм куб төгтгэлтэй болчлоо. А-гийн куб нэмэх нь 3а хасахна 4. За энэ кубтлын шийдийг олчвал манай а нь болчихно гэсэн үг. За зөвхөн илэрхий шийд нь яг нэг байгааз би ингээд нэгийг ортолуулахаар яг нь ойлгарч байна. Тэгэхээр энэ маань а тэнцүү 1 гэдэг шийдтэй юм байна. Ямар ч зүйлс эхний хэлчэд. За тэгээд өөр шийд байна гэдгийг шалгая. Тэгэхээр бид нэр а кубтэй нэг нь 3а-аас хасхан 4 өртгөн болгон цадчих. За би 1 гэдэг шийдтэй мэдсэн чинь а хасхныг хуваахна гэсэн үг. За тэгэхээр энэ хуванаа бүгд тэ а-гийн квадратаар хүчлээ. А-гийн куб хасхан а квадрат. Хасгаар а кубыг хураагдчихна. Хасгаал задлаж гэсэн үг шүү. Тэгэхээр манай энэ хасгаа квадрат нь нэмэх а квадрат болоод нэмэх нь 3а хасхан 4. За хасгаал задлаж хин хэрийн тэмдэглэл өөрчлөгдөж шүү дээ. Нөгөө тэмдэглэл хэвэрээ. За одоо би а-гаар өөрчлөлтэй. Тэгэхээр а-гийн квадрат хасхана. Хасгаал задлахаар а квадратууд нь хураагдаад хасгаал задлахаар манай энэ хасгаа гэдэг мань яах вэ гэсэн чинь нэмэх а болчих шүү дээ. Тэгэхээр 4а хасхан тэгээд 4-өөр хүрчсэн чинь 4а-аас хасхан 4. Гэхдээ манай энэ маань ийм хоёр өмнө үрчлэн болгон задлаж байгаа чинь тос принтгтээс тэгэхээр манай энэ нэг шиг нөгөөх нь бодохоо дискриминант хасгатаагаараа шийдэхгүй. Тэгвэл манай энэ ийм муухай юм чинь нийлбэр нь явж явж нэг гарах гэсэн юм шиг. За баталгаажуулаа дахиад нэг хийчихье. За нэг юм адилхан а гэдэг болчих. Тэгээ ихний илэрхийлээ б, дараагийн илэрхийлээ с гэдэг орлуулчих. Тэгээд хоёр талыг куб төрүүлчих. Тэгэхээр b-ийн кубтэй нэмэх нь 3b квадрат c, нэмэх нь 3bc квадрат,
нэмхэн c куб тэнцүү a куб. За b-ийн куб c-ийн куб хоёр өртөлт нь бүгд авчирчээ. Тэгээ энэ дэсээ 3bc-г хаалтаас гаргачих. Тэгэхээр ихнийхээс нь бүгд тэрэ b үлдэх юм байна. Хоёр дахьаас нь c үлдэх. Тэнцүү a куб. За одоо b кубийн хооронд тавинаа. Тэгэхээр манай энэ кубээ зурт энийг b хийсэн шүү дээ. Тэгэхээр b куб гэхэр куб нь арилчих. Яц удар нь. C куб гэхэр куб нь арилчна. Нэмэх нь 3-ыг үрчих нь BC нэхнийлж нь байжэг. B-д нэмэх нь C-ийн хооронд бүгд А-г тавьчна. Тэгвэл энд B юу А-г орлуулсан байна шүү дээ, тий? Тэгэхээр А-г тавьчих. Тэгээд тэнцүү А-ийн куб. Энэ хоёр хураагдана. Тэгэхээр 18-д нэмэх нь 3 одоо BC-ийг үрчүүлж бүгд ижлэхэн кубээ зурдар юм чинь нөгөө хоёроо үрчүүлнэ шүү дээ. Энэ хоёроо. Тэгэхээр А-аас хасах нь Б, А-д нэмэх нь Б учраас А-гийн квадрат 81-ийг хасах нь Б-ийн квадрат яцгүй нэрлэж. Оо нөгөө А амардах гэж шүү. Тэнцүү А-гийн куб. За тэгэхээр энэ чинь 18 дээр нэмэх нь 3А тэнцүү А-гийн куб. Зя одоо энэ кубчлэг бүгд төр ботно гэсэн үг байхгүй. За 18 биш 3 шүү. Тэнцүү нэг нөгөө талдаа гарахаар хасах нь 3А, хасах нь 18. За энэ кубчлэгийг бодно. За кубчлэгийг бүдрэ бодох арга бол ерөөсөөл энэ сул тоо. Хэрэв бүх шигдэлэл энэ сул тооных нь хуваагч байна. 18 хуваагч гэсэн үг тий. За бүгд тэ янз янзаар орлуулж үзье. За би аг онд 3-ыг тавьж үзье. Тэгэхээр энэ маань 3-ын куб 27 9 хасах нь 18 гэхээр оо а тэнцүү 3 шийднэ биш. Оо тэгвэл одоо би энэ маань дахиад шийдтээ юм уу харъя. Куб тэгтгэл 3 зэрэг юм чинь 3 шийдтэй байгаа шүү дээ. За тэгэхээр би дараагийн 2 шийд байна уу гэдгийг харнаа. За а-гийн квадратаар үрчүүлээ. А-гийн куб хасах нь 3 а квадрат. Үгүй а квадратаараа энэ хоёрыг хоёуланг үрчүүлж байгаа шүү дээ. За хасгаал задлахаар а кубыг мустаад хасах хаал задлах чинь 3 а квадрат маань нэм болчихно. За дээдлийн 2 маань бол хивээрээ одоо 3-аар үрчүүлж 3а-аар үрчүүлж. Тэгэхээр 3а-гийн квадрат хасах нь 9а. За хасахаар хасах 9а гэдэг чинь эмгэгтдээ нэмэх 6 болчихно тий хасгаал цэцлээд. Тэгээд 6-аар өглөө 6а-аас хасах нь 18. За тэгээд би энэ квадратыг ингээд бодсон чинь скрон хасгатай гараад бодит 2 шиг байхгүй байна. 2 хуурм 1 бодит шигтэйсэн юм байна. Тэгэхээр манай энэ илэрхийл маань явж явж 3-тай тэнцвэрс. За төсөлт нь нэг илэрхийл тайлбарлачээ. За нэг бодох нь хамгийн бүгд анхаарч байгаа ихний хэсэг бол энэ байна тий. Эндээс нөгөө бүгд тэ язгуур гаргадгаараа гарах боломжтой байна уу гэдгийг нэг харчих. За энийг хоёр тоолаа. Хоёр язгуур дөрөв хоёр. Энийг хоёр тооны үржүүр цаатай бүгд. Тэгтээ квадрат зэрэглээд нэмгээд 6 гардаг бахаар. Тэгэхээр ингэж задлаж болох нь харагдаж байна тий. Энийг квадрат 4, энийг квадрат 2, хооронд тэмцэнэ 6. Өтвөл манайх эн 2 дундаа нэмэгдэх таам чинь 2 дээр нөх ин язгуур 2-ын квадрат гэсэн юм биш үү. Тэгэхээр язгуураас ингээд гарчих юм. За ингэвэл манай илэрхийл арай жоохон хөнгөвчлөгдөн гэсэн үг тий. За бодлогын дэс өргөжлүүлнэ. 6 дээр нөх ин 4 язгуур 2-ыг хуваах нь язгуур 2 дээр нэмэх нь нөгөө язгуур гарсан илэрхийл маань юм болчих. За цааш нь 6-аас 4 язгуур 2-ыг хуваах нь язгуур дор 2-оос хасах нь нөгөө манай илэрхийлэл маань 2-оос хам язгуур дор 2 тэгээд үрчих нь язгуур дор 2. За энийг хэлбэрчилнэ. За эхлээд хуваар торохгүй эмгэгтгээд сүддэг шүтээ эмгэгтэх нэ. Энэ хоёр атлмууц 2 шиг язгуур дор 2 нэмэх нь 2. 6-аас хам 4 язгуур дор 2 гэхээр эндээс язгуур дор 2-оос хасах нь 2 нэмэх нь язгуур дор 2. Үрчих нь язгуур дор 2 байна. За гой хураах нь та хураая. Дээрээсээ 2-ыг гаргаад доороосоо 2-ыг гаргаа хураач. Ядаж арай гайгүй болно тийм ээ. За дээрээс өөнд доотх юм гэдгийг үтвцэн байна штэ. За яг хоёрт хураахаар ийм болоод доороос энэ хэр маань 2 язгуур дөр 2 штэ. Хоёрт очихаар язгуур дөр 2, хоёрт очих юм шиг хасах нэг. За тэгсэн чинь энд бас нэг гоё юм харагдаад байна. За бүгдээрээ энийг бас яг нөгөө язгууд гаргадаг шиг хэлбэрчилчихвэл за би энэ шууд ингээд бичи. Язгууд дөр хоёрын нэг квадрат байна. Энэ хасахтай язгууд дөр хоёроос нэг
Тэгэхээр бүгд тэрийг энд яах вэ гэсэн чинь ингээ хураалаа. Язуудэр 2 дээр нэмэх нэг, арын илэр хил маань язуудэр 2-оос нэг, үрчгэн язуудэр 2. Тэгэхээр энэ хэр хурагдчих. Тэгэхээр хариун 2 язуудэр 2-ыг үрчгэн язуудэр 2 гэхээр манай хариун 4 гарах юм байна.